Баяр наадмын шоу дамжуулалтын ерөнхий ивент тэтгэгч Хаан банк, шоу дамжуулалтын ивент тэтгэгч Green City компани, Монгол ногоон наадам, шоу дамжуулалтын ивент тэтгэгч Nice Солонгос бэлэн хувцсны дэлгүүр, шоу дамжуулалтын ивент тэтгэгч Наран туул олон улсын худалдааны төв, шоу дамжуулалтын ивент тэтгэгч Хожирван эмнэлэг. Та бүхэн ходол олноороо сайхан наадараа.